За, сайн уу, эгчэндээ өөрийгөө эхлээд танилцуулаарай. Чамайг хэн гэдэг вэ? Наа одон нэмэх хатан гэдэг. За, аль сургуулийн сурагч вэ? Хоёр дахь сургууль. Ааха, хичээлийн хэрэгслээ бэлдэж амжсан уу? Амжаагүй байгаа. Ааха. Манай тэр тэнд харагдаж байгаа бичиг хэргийн дэлгүүрээс чамд зориулаад бяцхан бэлэг өгөх гэж байгааг чи хүлээж авахад бэлэн үү? За. За, манай дэлгүүрийн зүгээс ингээд хичээлийн хэрэгсэл бэлэглэж байгаа маа. Онц сураарай гээд. Хичээлийн хэрэгслээ бэлдсэн байсан уу? Бэлдээгүй байсан. Бэлдэж амжаагүй байсан. За, ингээд ойр зур хичээлийнх нь хэрэгтэй ойр зур хичээлийн хэрэгсэл хийсэн байх шүү. За. За. За, онц сураарай. За яа. За. Эгчэндээ өөрийгөө танилцуулаарай. Чамайг хэн гэдэг вэ? Намайг Батбаатарын Нэмэн Эрдэнэ гэдэг. Аа, хэдэн настай вэ? 10 настай. Аль сургуульд сурдаг вэ? Өмнө дэлгэрийн ерөнхий боловсролын сургууль. Аа, за. Аа, энэ жил хичээлийн шинэ жил эхлэх гэж байна. Хичээлийн шинэ жилийн бэлтгэлийг нь хангасан уу? Хангаж байгаа. Энэхүү бичиг хэргийн бөөний худалдааны төвөөс чамд зориулаад ингээ бяцхан бэлэг өгөх гэж байгаа байхгүй юу? Чи авахдаа бэлэн байна уу? Аха. За, тэгвэл бид хамтдаа ийшээ орцгооё. За. Чамд зориулаад өгч байгаа шүү. За, сайн уу? Сайн. За, нааш. Хэддүгээр ангийн хүүхдээ? 5 5. 5 аа. За, манай дэлгүүрийн зүгээс ингээд хичээлдээ онц сураарай, зорилготой гоё тий улс эх орондоо хэрэгтэй хүн болж төлөвшөөрэй гээд ингээд бяцхан бичиг хэргийн юм бэлэглэж байгаа шүү. За, хичээлдээ хичээгээд гоё онц сураарай. За. За. Манай бичиг хэргийн бөөний дэлгүүр тавтай морилно. За, сайн байцгаана уу. За, манай бичиг хэргийн бөөний худалдааны төв маань эвт худалдааны төвийн гадна 14 дугаар павильон дээр байрладаг байгаа. За, тэгээ манай дэлгүүр маань сурагчдын хичээлдээ хэрэглэж болох бүх төрлийн хичээлийн хэрэглэгдэхүүнүүд бөөний үнээр худалдаалж байна. Аа, мөн цэцэрлэгийн хүүхдүүдийн хичээл сургалт болон ахуйн хэрэглээний багцыг бас гаргасан байгаа. За, тэгээд мөн цаашлаад явбал бид нарт байгууллагуудаас хамтарч ажилладаг байгаа. Байгууллагууд хэрэгтэй бичиг хэргийн болон офисын хэрэгтэй одоо бүхэл хэрэгцээт барааг бас нийлүүлж ажиллаж байна. За, мөн сургуулиудад багш нарын одоо хичээлдээ хэрэглэдэг хэрэглэгдэхүүнийг бүх төрлийн хэрэглэгдэхүүнийг бас бөөний үнээр нийлүүлж байна. За, тэгээд принтерийн хор одоо ламинатын машин, одоо принтер зэрэг одоо захиалгаар маш хямд үнээр нийлүүлж байна. За, манайх дэвтрүүдээ Улаанбаатар хотоос авдаг бөөний үнээр сурагч нартаа одоо худалдаалж байна. Бүх дэвтрүүд одоо бөөний үнээр байгаа. За, тэгээд өнгийн харандаа гэхэд бүх өнгийн тооныхоо одоо 6, 8, 12, 24 гээд бүх одоо тоотойгоороо байгаа өнгийн харандаа фломастерууд. За, тэгээд усан будаг гуашнууд бас төрөл төрлөөрөө байна. За, тэгээ энэ өстой аягүй гоё будаг ирсэн байгаа манай. Энэ акриликтэй фломастер гээд шинээр гарсан ийм будаг. Энэ маань 24, 36, 60 өнгийн сонголтоогоор ирсэн байгаа манайхаан. Зураг сонирхолтой хүүхдүүдэд бас энэ будгийг манайхан авч өгөөрэй. Аягүй гоё будаг ирсэн шүү шинээр. За, тэгээ бүх төрлийн хичээлийн хэрэглэгдэхүүнүүд байна. Харандаа, усан будаг, шугам. За, тэгээд балруул, үзүүрлэгч гээд. За, тэгээд мөн нотны дэвтэр, ханзны дэвтэр, юунууд байна? Өнгийн цааснууд байна, усан будгийн хэрэглэгдэхүүнүүд. За, дэвтрийн хавтаснууд манай төрөл бүрээр ирсэн ба. Дэвтрийн хавтаснууд номны наадаг хавтас хэмжээ бүрээр ирсэн байгаа. За, энэ номны хавтас ингээд багц багцаараа байх жишээ. За, энэ наадаг хавтас нь ингээд юугаараа хэмжээгээрээ наадаг. За, дэвтрийн хавтаснуудыг багцлаад тавьсан байна манайд. Дэвтрийн хавтсыг ингээд 10 10 шигээр ингээд багцлсан байгаа. За, тэгээд цаашлаад явбал бид нарт бичиг хэргийн одоо байгууллагуудад нийлүүлдэг бүх хэрэгтэй бичиг хэргийн албан бланкууд байна. За, тэгээд энэ бичиг хэргийн албан юмнууд байна. Цаасны хутга хайч. За, манай багш нарын хичээлийн хэрэглэгдэхүүнд маш их хэрэг болдог энэ заагуур маань байна. Заагуур 2 3 төрлөөрөө ингээд байгаа. За, манайхах бас хувь хүн албан байгууллага одоо сургууль цэцэрлэгүүдтэй хамтарч ажиллаж хичээлийн хэрэглэгдэхүүнийг бас нийлүүлдэг байгаа. Зах зээлийн ханшаас маш хямд үнээр принтерийн хорыг бас нийлүүлдэг байгаа. За, Солонгосын Хагоромо брендийн шохойг манайх Хэнтий аймгийн Гэрээт салбар болоод оруулж ирж байгаа. За, энэ шохойны давуу тал гэх юм бол самбар дээр маш гоё тод гардаг. За, тэгээ бужигнахгүй, багш нарт ингээд нөгөө бичгээр бужигнаад одоо шохоо ингээд амьсгалаад байдаг бол энэ шохоог хэрэглэснээр бол тийм асуудал үүсэхгүй. За, энэ шохоо маань өнгө өнгийнх цагаан. За, тэгээд 5 12 72 шигтгэргээд маш олон төрлөөр байгаа. Манайхаас одоо бичгийн хэрэглээний авдаг сургуулиуд маань багш нартаа 9 сарын 1-ний угтаад энэ шохооноос манаас авч багш нартаа бас өгөхөөр болсон байгаа. За, компьютерийн манай дагалдахууд одоо салаалагч, за мөн сүлжээ дэмжих зөөврийн хард, за мөн live хийхэд хэрэглэгддэг микрофон болон CD-нүүд байгаа. За, тэгээд энд бас гарын товчлолууд манай оффист ажилладаг ажилтнууд маань энэ бас их хэрэгтэй пад байдаг. Ширээн дээрээ тавьчихад гарын хослолууд маш их хэрэгтэй. Таны ажлыг бол бас маш сайн хөнгөлж өгдөг энэ гарын товчлолын ийм пад бас байгаа. За, энийг бас хэлье. За, тэгээ маусны паднууд бол энэ төрөл бүрээрээ байна. Манайхан ирээд ингээд сонголтоор өөрсдөө сонгоод зурагтай, зураггүй. Дугуй, дөрвөлжин гээд янз бүрийн, за энэ мандалагийн зурагтай ч байна. За, ийм байгаа. За, тэгээд принтер дээр тавьдаг ийм дэвсгэр бас байгаа энэ. Принтерийн дээд тал одоо энэ багш нарт ангидаа бас принтер тавиад тоос дарчдаг шээ. Тэгээд энэ дээр тавьдаг энэ наалтыг бас тавьчвал бас их цэвэр цэмцгэр байдаг аа. Бас эрүүл ахуйн хувьд ч гэсэн бас их зүгээр байдаг. За, Хагоромо шохоо нь энэ өөрийн гэсэн яг өөрийнх нь брендийн энэ шохооны савтай байгаа. За, мөн шохоо баригч нь ингээд яг өөрийнх нь шохооных нь брендийнх нь энэ шохоо баригч тагаа. За, тэгээ энэ бас хоронцтой учраас ингээд самбарт ингээд наалт чинь хэрэглэхэд маш хялбар ийм давуу талуудтай. За, мөн манай дэлгүүр маань гоо сайхны бүтээгдэхүүн Солонгосоос бас чанартай гоо сайхны бүтээгдэхүүн оруулж ирдэг байгаа. За, хүн болгонд одоо ингээд тохирох крем, тосыг бүгдийг би тестэлж өгөөд үзүүлдэг байгаа. За, манайх бас гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг бас бөөний үнээр бас борлуулдаг байгаа. За, мөн ашигтай бактериуд нэмэлтээр одоо уудаг витаминууд хүүхдийн болон насанд хүрэгчдийн витаминуудыг бас нийлүүлдэг ээ. Та бүхэн манайхыг зорж ирээд бас өөртөө тохирсон гоо сайхны бүтээгдэхүүнээс зөвлөгөө аваад сонголт хийж худалдан авалтаа хийгээрэй. За, манай дэлгүүр нь зах зээлийн үнээс хямд чанартай барааг нийлүүлж байна. За, мөн манай дэлгүүр маань хүргэлт үнэгүй явж байгаа. Та манай пэйжийг дагаад Туул онлайн shop, Туул beauty store гэсэн пэйжүүдийг дагаад өөртөө хэрэгтэй байгаа бараа бүтээгдэхүүнээ зөвлөгөө аваад үнэгүй хүргэлт үнэгүй хүргүүлж авах боломжтой байгаа шүү.